Өдрийн дараг эрхэм гүшүүдээ. Монгол Улсын хурлаас 2020 оны 1-р сарын 10-ны өдөр баталсан эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хууль нь үндсэн хуулийн холбогдох заалтыг зөрчсөн эсэх маргааныг хянан шийдвэрлэсэн тухай Монгол Улсын үндсэн хуулийн цэцийн 2020 оны 12-р сарын 25-ны өдрийн 12-р дүгнэлтийг Улсын хурлд ирүүлсэн. Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 82-р зүйл заасан журмын дагуу Хууль зүйн байнгын хороо 2021 оны 1-р сарын 5-ны өдрийн хуралдаанаараа үндсэн хуулийн цэцийн 20 оны 12-р дүгнэлтийг хэрэгжлээ. Байнгын хорооны хуралдаанд Улсын хурлын итгэмжлэгдсэн төлөөлөгч, Улсын хурлын гишүүн сандаг учир үндсэн хуулийн цэцийн 20 оны 12-р дүгнэлтийн агуулгыг танилцуулсан болно. Хууль зүйн байнгын хороо цэцийн дүгнэлтийг хэрэгжих үед Улсын хурлын гишүүн Алтан Уяг авилга албан тушаалын гэмт хэрэгт хөөн хэлцэх хугацаа тоолохгүй байх боломжтой эсэх талаар асуулт асууж хариулт авсан бөгөөд Улсын хурлын гишүүн Жээ Сүхбаатар эрүүгийн хуулийг буцаан хэрэглэхгүй зохицуулттай хэдий ч авилга албан тушаалын гэмт хэрэгээс шалтгаалan шудраг ёсны зарчим алдагдаж байгаа талаар Улсын хурлын гишүүн энэ алтан хуйг хууль тогтоогч хуулиар ял завших боломжийг олгосон бөгөөд түүнийгэ засах гээд улам дордуулсан гэж үзэж байгаа талаар саналаа илэрхийлсэн болно. Монгол Улсын их хурлаас 2020 оны 1-р сарын 10-ны өдөр баталсан эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хууль нь Монгол Улсын үндсэн хуулийн 1-р зүйлийн 2-р хэсгийн шудраг ёс, эрх чөлөө, тэгш байдал, хууль дээдлэх нь төрийн үйл ажиллагааны үндсэн зарчим мөн 10-р зүйлийн 2-р хэсгийн Монгол Улс олон улсын гэрээгээр хүлээсэн үүргээ шударгаар сахин биелүүлнэ. 14-р зүйлийн 1-р хэсгийн Монгол Улсад хууль ёсоор орсон суугаа хүн бүр хууль шүүхийн өмнө тэгш их байна. 19-р зүйлийн 1-р хэсгийн төрөөс хүний эрх, эрх чөлөөг ханх үйлс хууль зүйн болон бусад баталгааг бүрдүүлэх үүргийг иргэнийхээ өмнө хариуцна. 70-р зүйлийн 1-р хэсгийн үндсэн хуульд хууль бүрнээр нийцсэн байвал зохино гэж заасныг тус тус зөрчсөн байна гэж үндсэн хуулийн цэцийн 20 оны 12-р дүгнэлтийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх хүлээн зөвшөөрөх боломжгүй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ үндсэн хуулийн цэцийн 20 оны 12-р дүгнэлтийг хэрэгжсэн талаарх хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлтийг хэрэгжсэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Баярлалаа. За байн гооны санал дүгнэлтэд холбогдвол асуулт асуух улсын хурлын гишүүд байна. Нэр цаг. Алтан Уяг гишүүнээр таслалаа. Үгүй байхгүй зөвхөн асуулт. За эрхэм гишүүн Салдангийн одон туяа асуулт асуунаа.